Сан хөмрөг. Монгол Улсын Үндэсний номын сангийн сан хөмрөгт буй 3.5 сая ном судар хэвлэлийн бүтээгдэхүүн дараах 6 үндсэн сан хөмрөгт хадгалагдаж байна. Монгол номын сан хөмрөгт 250 мянган орчим ном, Монгол судлал гар бичмэл номын сан хөмрөгт 57 мянга гаруй ном. За, манай сан хөмрөг нь болохоор Монгол судлал гар бичмэлийн сан хөмрөгөө. А манайд болохоор нийт 60 мянган гаруй ном хэвлэл гар бичмэл бол хадгалагдаж байна. Үүнээс бол одоо гар бичмэл нь болохоор монгол бичгээр одоо монгол судлалын талаар дэлхийд танигдсан ном хэвлэл манайд байдаг. А жишээ нь одоо Ганжуурын 109 бит, а Данжуурын 226 бит хадгалагдаж байна. Төвд номын сан хөмрөгт 1.5 сая гаруй ном судар. Монгол Улсын Үндэсний номын сангийн төв цан хөмрөг бол 8 дугаар богд Жавзандам худагтын одоо нандигнан шүтэж ирсэн ном судрууд болон одоо хувьсгалын ороо бусгаа цаг үед бол уул хад агуйд нууж авч үлдсэн ном судруудын дээжээс бол бүрддэг. Нэг нийтдээ бол нэг сая 500 орчим ном судар хадгалагдаж байд юм аа. За, энэхүү сая 500 орчим ном судар бол ерөнхийдөө шинжлэх ухааны болоо бүхий салбараар бичигдсэн байдаг. Гүн ухаан, анагаах ухаан, одоон орон, хэн шинэчлэл гэх мэт төв тэлээр ингээ бичигдсэн байдаг юм аа. Одоо та бидний харж байгаа энэ судар бол Жалцтэмбэн гэдэг нэртэй судар байна. Ганжуур байна. За, Жалцтэмбэн ганжуур бол Өндөрийгийн Занабазар өөрийн биеэр одоо Монголд залж ирсэн юм ховор нандин судар байгаамаа. За, Жалцтэмбэн ганжуурыг бол Монголд залж ирэхэд бол төвдүүд бол ихэд дургуутсаж байсан. Учир нь бол одоо Жалцтэмбэн ганжуур бол одоо тухайн цаг үед бол төвдийн хааны ордны босго дагуулахыг бүр хориглосон тийм ховор нандин судар байсан байгаа. За, Өндөр ном эрдэм сураад одоо буцаж Монголдоо ирэх, явах, буцах тэр цаг үед бол 5 дугаар Далай лам Лувсан Жамц бол Өндөр Занабазарт Жалцтэмбэн ганжуурыг бэлэг болгон өгсөн байдаг. Төвдүүд бол үүнд нь дургуутсаад Жалцтэмбэн ганжуураа одоо буцааж авахар араас нь цэрэглэн хөдөлж байсан тийм түүх байдаг. Өндөр Занабазар бол үүнийг мэдээд Жалцтэмбэн ганжуураа бол хавцалд нуусан байдаг. За, тэгээ цэргүүд ирэнгүүт Жалцтэмбэн ганжуур бол түргэн өртөөгөр явсан. Одоо бол халхын хилийг давсан байгаа гэж хэлээд цэргүүд нь бол буцааж байсан тийм түүхтэй. Монгол Улсын Үндэсний номын сангийн төв цан хөмрөгт бол судар номоос гадна одоо бар дарцууд бол хадгалаастай байдаг. За, тэдний нэг нь бол Зэсварын жадам судар байгаамаа. За, энэхүү Зэсварын жадам судрыг бол Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар богд Жавзандам хутагт бол зарлигаар бүтээсэн байдаг. Тухайн цаг үед бол уран дархчуудаараа алдартай байсан Далайн чонхор вангийн одоо борж үлдэн тунгийн шар тэргүүтэн уран дархчууд бол жадамбын зэсварыг бол 3 жилийн хугацаанд хийж гүйцэтгсэн байдаг. Тэгээ 1915 онд бол жадамбын зэсварыг хийж дуусаад богд хаанд бол өргөн барьсан байдаг юм аа. За, зэсварын жадам судар бол 1995 оны одоо 241 дугаар тогтоолоор одоо түүх соёлын хосгүй нандин өвд одоо бүртгэгдсэн юм. Монгол Улсын Үндэсний номын сангийн төвд номын сан хөмрөгийн хуучин ном судрыг цахимжуулан хадгалж хамгаалах зорилго бүхий төвд хэлт ном судрыг каталогжуулан цахимжуулах төсөл 1990 оноос эхэлж 2018 оноос өнөө хүртэл үргэлжилж байгаа төслийн 2 дугаар шатны үйл ажиллагааны явцад 120 мянган орчим нэрийн 2 сая гаруй хуудас судрыг цахимжуулан хадгалжээ. Дорно дахины сан хөмрөгт 100 мянга орчим ном хэвлэл. Өрн дахины сан хөмрөгт 600 мянга гаруй ном. Манай өрн дахины сан хөмрөг нь 800 гаруй мянган номтой. Үүнээс 220 мянган ном нь салбар номын сан руугаа нүүсэ. Үлдсэн 600 гаруй мянган ном нь төв номын сангаараа үйлчилнэ. Харин тогтмол хэвлэл архивын сан хөмрөгт 1 сая ном хэвлэлийн бүтээгдэхүүн үеийн үед хадгалагдана. За, Монгол Улсын Үндэсний номын сангийн архивын сан хөмрөгөөс мэндчилж байна. За, энэхүү сан хөмрөг бол одоо Монгол улсад хэвлэгдэж байгаа ном тогтмол хэвлэл одоо болгоноос нэг ширхгийг нь одоо хадгалж аваад энийг одоо ингэж хадгалах үүргийг гүйцэтгэдэг ийм сан хөмрөг байж байгаа. Тэгэхээр одоо магадгүй манай уншигч нар ярьд юм даа. Одоо ингээд энэ номын сангуудад байж байгаа сонин сэтгүүлүүд ингээд дундаасаа цоорцсон, урагдчихсан байна. Соёлын үед одоо маш ихээр үрэгдэж байна гэж бас ярьдаг те. Тэгэхээр тэрний одоо тэр дутагдж байгаа зүйлийг нөхдөг гол сан хөмрөг нь одоо энэ архивын сан хөмрөг байж байгаа. Тэгэхээр одоо аливаа нэг зохиолч байд юм уу те, одоо миний нэг юм ном байхгүй болчлоо. Олоод өгөөч гэдэг ийм хүсэлтүүд их гардаг. Тэгэхээр энэ сан хөмрөгт бол ганцхан сонингоос гадна номууд хадгалагддаг байж байгаа. За энэ дээр бол одоо энд бол одоо ингээд шинэ толь хэмээх бичиг сэтгүүл одоо энэ дээр харагдаж байгаа. Тэгэхээр энэ бол 1913 онд хэвлэгдэж байсан одоо Монголын анхны тогтмол хэвлэл гэж үздэг ийм сэтгүүл байж байна. За гэх мэтчилэнгээр одоо ингээд яг Монгол улсад хэвлэгдэж байгаа тогтмол хэвлэлүүд, за мөн одоо орон нутгийн хэвлэлүүд гэж ярьдаг. Энэ хэвлэлүүд хүртэл одоо номын санд ингээд хадгалагдаад нэг ширхэг нь одоо ингээд энэ сан хөмрөгт хадгалагддаг юм байнамаа. Монгол Улсын үндэсний номын сан.